Цоожилсрын сайд манай өдөрлөө. Нөгөө аж үйлдвэржилтийн байнгын орон дээр эрчим хүчний салбар 4 толгойтой болцоо гэж та хэлсэн. Нөгөө 10 толгойтой атгаад чи хар мангас гэдэг шиг шийдвэр гаргахад хүнд байна гэсэн. Эрчим хүчний яам шийдвэр гаргахаар болохгүй. Эрчим хүчний реформын үндэсний хорон хажуугаас орж ирээд байдаг. Одоо бас нэг хэрэглэх газар дээр цуглуулж байгаа тэр Эрчс Монгол гэдэг компани байна гэдэг байгаа. Өшөө бас нэг толгой хэлсэн ш та. Толгойнуудынхаа учрыг болоод ер нь эрчим хүчний салбар цаашдаа яаж явах юм? 100000 дээвэр төсөлч хэрэгжих юм хэрэгжихгүй юм уу? 0.7-га газартаа иргэн өөрийнхөө газар дээр сэргээгт эрчим хүчний хөрөнгө оруулалт хийгээд тэндээс орлого олох боломж нь байгаа мó байхгүй мó? Тэрийг та нэг хэлээд өгч. Ууланд Орчан сайд байсан үл их зүгээр хэлсэн. Орчан сайд ч бүр яг тэгж хэлж орж ирээд аж үйлдвэрийн байнгын орон дээр би бас танаас асуусан ш тэгсэн чи хүнд байна. 4 толгойтой болцсон гэсэн. Толгойнуудаа яаж таслах вэ? Сайдаа. Нэг толгойтой болмоор. За, Цоожилсрын сайд. За, очроод гишүүнээс асуултанд хариулъя. За, нэгдүгээр улсын хурлын гишүүнээс уучлалт хүсье. Сая 11 цаг томлол дээр яваад онгоцноос буугаад шууд хөрөөд ирлээ. Өглөөний юунд амтсангүй томлол дээр явж байсан учраас очиё гэдэг. За, очроод гишүүнээс асуултанд хариулъя. Яг бод байдал юм байгаа. Эрчим хүчний салбар 4 толгойтой болсон. Эрчим хүчний реформ үндэсний хороо гэж байна. Улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан нэгдсэн гишүүнтэй ахлуулсан ажлын хэсэг эрчим хүчний хууль болон бусад хуулийн төслүүд дээр өөрчлөлт оруулах талаар. За, түүнээс гадна Эрчс Монгол гэдэг компани руу сая 3 сард эрчим хүчний салбарын төрийн хүч компаниудын 66% нь менежментийн эрхшилцээ. Урд нь бол эрчим хүчний сайд энийг хариуцдаг байсан. Төрийн 66% нь хүч эзэмшигчийн эрхийг эрчим хүчний сайд хэрэгжүүлдэг. Ийм 4 талдаа 4 газар шийдвэр гаргадаг болсныг бид төрөөчийн засгийн улсын хурлын байнгын хорооны хуралдаан дээр хэлсэн. За, Цоожилсрын сайд нэмэт хариулчихдгоо. Ийм асуудлыг ярьсан. Одоо энэ харамсалтай эрчим хүчний сайдын одоо эрх мэдлээс давсан асуудал учраас яаж шийдэгдхийг би урьдчилан таамаглаж хэлж чадахгүй байна. За, сэргээгт эрчим хүчний тухайд зарим гишүүд гоё юм ярьдаг. Биелэх бололцоотой техникийн үед биелэх бололцоотой юмыг бол эрчим хүчний яам дэмжиж явж байгаа. Биелэх бололцоог зүйлийг нь бол ийм байна, ингээд болохгүй гэдэг тайлбарыг хэлээд явж байгаа юм. Айл болгон өөр сэргээгт эрчим хүч үйлдвэрлээд сүлжээ нийлүүлэх юм бол жишээлбэл Улаанбаатар хотоор жишээ авахад 100,000 айл сэргээгт эрчим хүчний илүүдэл дутагдлаа сүлжээнд нэг зэрэг нийлүүлж өгж авна гэвэл системийн доктортой байдлыг одоо байгаа төвшөнд нь хадгалж чадахгүй. Систем өөрөө доктортой байх хэрэгтэй. Хэрэглэн ч хувьсч яадаг, нийлүүлэлт нь ч хувьсч яадаг ийм нөхцөлд бол системийн доктортой байдлыг хадгалах техникийн бололцоо байхгүй гэдгийг төрөөчийн аж үйлдвэрлэлийн бодлогын байнгын